Би уусан дараа нь болцоотой штэ хангаа. Зүгээрээ зүгээр гоё харагдана. А би өмнө бол нүүр будаж үзээгүй. Үгүй яг ямар ч суурийг нь бол сайн тавьчихна гэж бодож байна. Би өмнө хүмүүс лад дээр л будаж үзчихсэн. Өдөржингөө юм игээд жоохон оройч болчлоо. Би жоохон урт их гэж оролдоно. Аа. За. Oh my god. Oh my fuck. Яаж? За яа. Foundation. Уф. Уф. Бүр ингэ мэдрэгдээд байгаа юм надад. Ши ши зүгээр зүгээр. Ядан хуруугаар дараа. За. Би чам нэг юм зааж өгмөр л юм гэтээ болохгүй гэж. Зүгээр зүгээр. Бити. Ха баг болцсон юм шүү. Би одоо юу харагдаж байна? За. Sister. Маа. Аа, энийг хардаа. Ингэж гард юм уу энэ? Би баг анх удаа ингээд юм нүрний гоо сайхны юм юм орж үзэж. Аль өмнөөс аваад би. Би праймер улаагаад байгаа мэдээд байгаа юм. За. Чи яг юу гэж. Wait, this is not the thing. Одоо үед амар эрэгтэй хүмүүс мейкапт ороод байгаа. Тэрийг юу гэж бодож байна? Тэр бол хийж чадахгүй. Тэнийг харагдахгүй л. Тэ? Зөв ингээ гой будчихвал ер нь хин гой бодох юм бол гэж. хин ч яаж болно. Яга босоор нь босоор нь ингэж их юм. Би чи бүр доош яваад байна. Ер нь энэ талаар сонирхож ирсэн үү? Бодолтын талаар. Бодолтоо. Аха. Там дээр бодохдгоо сонирхож байсан. Тэрнээс ш хүний нүүр биш үү? Цаас мас хан мон тий. Миний нүрийг контур хийж байгаа юм бэ. Yeah. Yeah, contour хийж. Тэнэр үү? Яа. Is this eye makeup? Yes. Oh. Дээр ч нэг зураг шаа. Гайгүй шүү. Байгалийн өвдөл сайтаг. Нэг ингээд гадуур ингээд амар гоё хэлбэр гаргацсан байхгүй. Вау! Ямар ямар бодолтой залуу юм. Хоо, энэ. Вау. Тийм ээ. Аа. Би лак өмсгтэй. Өмсгч болцсон юм байсан. Ер нь мэдчихэв нэ. Аа. Яа харахгүй сандсан юм байна. Тийм энэ чинь нөө Тийм ээ нэ. жоохон ширгэлдсэн. Ингээд жишт хүмүүснийх юм арзаацсан байсан юм нэг тийш ингээд өсөж оруулж шít. Ирээдүйн makeup artist Анга Батгүй. Hi, sisters. Энэ юу нөх вэ? Сү. Жижигэн дэвүүр байна. Яга доотлын. За. Яаж вэ? Би зүгээр энэ. Энд ч ингээд хөмсгөө ингээд шин. Яг тийм ээ. За за арай дээр болчих. Вау. Зэрэг бэрийг харуулдаг. Тэр ийм бэрээр зогсож шээ. Урлагийн хүнд. Аа за хамаагүй тэр Хэрэгсэл хамаагүй дээ. Хэрэгсэл хамаагүй. Юу Яаж хамаагүй. яаж ашиглах нь чухал тийм. Яаж ашиглах нь чухал. Чи юм болзонтой явсны хэрэггүй юм байна. Нэг ус ч жоохон баг үлээ зөө. Сайхан зураг байна. Оо. За нөө. Лили би хөмсгөө ер нь Тодорхой. Like октод өдөр болон ингэх нь амар хэцүү юм аа like та нар бүр зурагч юм шиг. Like artists заяа. Чи сая энэ зураг авах болсон юм аа. За нөгөө талын. ямар огцом дэвшээ дээрээ зурчваа. Би зөөлөн дарж байна уу? Жигэр тий. Шүд очиж бодоод тах юм. Чи битээ. За яах юм? За яах юм? Окей. Одоо хэл би уруулаа яах хэвтэй. Ингэж аваад идэв шүү. Тэгээ хоол ичээд амаар юм. Чи маш гоё сэтгэлтэй, сайхан сэтгэл охин шүү. Surprise. Oh my god. Чи би үсээ залж байгаа юм болов. За за. Тэгээ за за гинэ. Сүүдэр тавилт бол зүгээр ингээд нялцсан байна. Нүдэн дээр би жоох ингээд алдах жоох хөрцөн шиг болгоцсон. Ус бол зүгээр хөмсөг. Ой хөмсөг. Одоо л үтсэж байгаа юм чи. Чи сая юу харж ирсэн юм? Э? Биш нүдэнд амар тод байсан бол би хөмсөг харнасангүй. My god. Чи хөмсөг төрөж. Яхаа наа сүйрнэл болсон байна л да. Уусаад амар гойсон байна. Чи зүгээр ингээд дөрвөлжин зурцсан биш үү? Ингээд ингээд дөрвөлжин болцсон байна зү. Canvas гэдэг шүү дээ. Canvas нь амар хөөрхөн байсан болохоор зураг нь угаасаа амар хөөрхөн гарсан. Би амар хөмсөг амар ойлгож байгаа юм шиг нэг. Долоорч ач. Одоо ирээдүйд одоо өөр хүмүүс одоо миний нүрийг бодох юм бол тэгэл аа таны ажил та нарын ажил амар хэцүү юм байна. Ойлголоо, аргасуу. Тэгэл ойлголоо. Ингээд өнөөдрийн манай Orion League-ийн бичлэг энүүгээр өндөрлөж байна. Та бүхэнд үзсэнд баярлалаа. Таалагдсан гэж найдаж байна. Би одоо явж энийг угаалаа. Bye. Bye.